Монгол Улсын ерөнхийлөгчид оюун ертөнд хэрүүлэндээ хамгаалах эдийн засгийн сэргээхэд 10 их найдын цогц төлөвлөгөө мэдгдсэн. За энэ хүрээнд нэг хааллага, нэг шинжилгээний аян хийгдэж байгаа юм. За ерөнхийлөгчид оюун ертөнд өнөөдөр халдварчин судлалын үндэсний төвд ажиллаж, бүх нийтийг ковидын эсрэг вакцинжуулалтанд хамруулах бэлтгэл ажлын явцтай танилцлаа. За халдварчин судлалын үндэсний төв вакцин тээвэрлэх, хадгалах, хөргөр бүхий зориулалтын төхөөрөмжийг татан авсан байна. За ингээд бэлтгэл ажиллаа бүрэн хангаж байна. Вакцин хамрагдах хүн амын зураглалыг гаргаж, вакцины жуулалтын үндэсний тогтолцоонд суурилаад, энэ сарын 23-ны өдрөөс вакцины жуулалтыг эхлүүлэх гэж байна. Ерхээ сайд бэлтгэл ажиллагаа танилцсны дараагаар вакцины татах ажлыг өнөөдрөөс эхлүүлнэ гэдгийг мэдгдлээ. 411,000 өрхөөс авах энэхүү шинжилгээ одоогоор 50% явж байна. Нэг хааллага, нэг шинжилгээ арга хэмжээ дуусмаг зэрэгтэй вакцины жуулах ажлыг үргэлжлүүлэн хийхээр засгийн газар төлөвлөн ажиллаж байна. Өнөөдөр ерөнхий сайд халдвар төвчин судлалын үндэсний төвийн вакцины жуулалтын бэлтгэл ажилтай танилцж, вакцины хадгалах тусгай байрны бэлэн байдал тоног төхөөрөмжтэй танилцлаа. 100 хүн том вакцины бүтэн. 179,000 хүн том вакцины бүтэн. 5 гүрэш бийлэр 830,000 тон хадгалах савтай гэсэн. Бид нар 21 ширхгийг нөөцөнд авсан. Аймаг орон нутгад хийх тохиолдолд хангах зорилтоор 21-ийг аваад нөөцлөсөн. Өөрөөр хэлбэл яг л одоо энэ хэрэглэж байгаа. Энэ хэрэглэж байгаа стандарт энэ одоо альж уусан тийм ээ. Тий, дэлхийн эрүүл мэндийн байгууллагын бас стандарт шаардлагыг хангадаг. Яг тэр хангасан стандартыг нь хангасан хөлдөөгчийг бол шинээр суурилсан. Ерөнхий сайд энэхүү арга хэмжээний дараа нэгц үндэсний байгууллагын суурин төлөөлөгч, хүүхдийн сангийн суурин төлөөлөгч, дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч нартай уулзаж, вакцины жуулалтын ажлын талаар санал солилцлоо. Уулзалт дээр Английн Оксфордын сургуулийн AstraZeneca вакциныг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас баталсныг дуулгаж, албан ёсны зөвшөөрөлтөө үйлдвэрлэж буй аль улсаас Монголд татан хэрэглэх боломжтой гэж илэрхийлжээ. Мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын COVAX хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулагдах Pfizer вакцины болон бусад улс орны вакцины үе шатуудын талаар дэлгэрэнгүй танилцуулгыг хийсэн байна. Мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын COVAX хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлж буй Pfizer вакцины болон бусад улс орны вакцины үе шатуудын талаар дэлгэрэнгүй танилцуулгыг хийсэн байна. Ерөнхий сайд зөвхөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг дагах илэрхийлж, бусад улс орнуудын вакциныг цаг алдалгүй татан авч нөөцлөх шаардлагатай байгааг онцоллоо. За, хамт төлөвлөлийн дэлхийн давуу талаар царийн гад гарцал вакцины байгаа. Тийм учраас монголчууд бид ч гэсэн эдийн засгаан ээж энгийн шин идэвхтэй эрүүл амьдралын юм аа шилжүүлж вакцины жуулалтын ажлыг бусад улс орнуудаас одоо төрүүлж тэргүй өвнөнд зохион байгуулахаас өөр гарц байхгүй мөлий. Монгол хүн өвддөггүй гэж бид нар нэг хэсэг бас ярьжсэн. Энэ хутлаа болж таарсан тийм ээ. Тийм учраас бид нар дэлхийн дахинд дэлхийн эдийн засагт дэлхийн эрүүл мэндийн зам хийж байгаа энэ зохицуулалт болсон хүндрэлээс бид нар вакцинаар гарна. За вакцины жуулалтын ажлыг зохион байгуулахын өмнө энэ нэг хаалга, нэг шинжилгээ бол бэлтгэл ажлыг хийж байгаа суур нөхцөлийг хангаж байгаа үндэсний хэмжээний юм том ажил гэж иргэн бүхэн маань бодож ухамсартай хүлээн авч байгаа маш их талархаж байна. За өнөөдөр л хэлээд вакцины жуулалтын ажлыг татаж авах ажлыг үндсэндээ эхлүүлнэ. Үлдэж байгаа одоо 7-10 хоног хугацаанд бид нар зохион байгуулна. Орсын улбан ус бүгд найрамдтад ардуул Сенэтхэг Япон улсын элчин сайд нартай уулзаж вакцины жуулалтын асуудалд хамтран ажиллах талаар санал солилцлоо. Америк нэгдсэн улс болон бүгд найрамд Солонгос улс нар элчин сайдуудтай эх өдрүүдэд уулзаж хамтран ажиллахаар болсон байна.